Мэдээлэл холбооны технологи нь улс орны янз бүрийн салбарт эрчтэй хөгжиж байна. ICT 4D гэсэн хэллэг байна. Information Communication Technology for Development гэсэн үг байна. Тухайн улс орн гадар нутгийн тоон хуваагдлыг арилгаж, орчин үеийн мэдээлэл холбооны технологийн ач тусыг хүртээх, өнгөснөр эдийн засаг болон нийгмийн хөгжлийг хүргэх гэсэн бол зорилготой. Ийм учраас ICT 4 нь болохоор ихэвчлэн хөгжиж буй орнуудад хэрэгждэг мэдээлэл холбооны технологиг тухайн орны гол гол салбаруудад хөгжүүлснээр ядуурл хямралаас гарах гарц гэж үзэж байгаа юм байна. Бид мэдээлэл холбооны технологи боловсруулалтын салбарт яаж хэрэгжиж байгаа болон сургалтын мэдээлэл холбооны технологиг хэрхэн ашиглаж байгаа талаар сүүлийн 2 лекцээр үз судлах болно. Мэдээлэл холбооны технологиг ашиглаж сургалтыг яаж явуулах тухай хичээлд оръё. Энд цахим сургалт, зайн сургалтын тухай презентацийн гүд байна. Хамгийн эхлээд цахим сургалтын тухай гүдээрээ үзье. За, энэ цахим сургалт гэсэн хэсэгт бид нар юу үзэх вэ гэхээр цахим сургалт гэж юугаар нь тодорхойлж үзнэ. Цахим сургалт 2 гэж юу байдгийг үзнэ. Цахим сургалтын орчиндх стандартууд, цахим сургалтын орчин, цахим сургалтын технологи арга хэрэгслүүд, зайн сургалтын системүүд, зайн сургалтын курсууд гэж юу байдгийг үзнэ. Цахим сургалт сургалтанд хамрагчдын хооронд харилцан ажиллагааны зохион байгуулалт, цахим номын сан гэж юу байдгийг үзнэ. Цахим сургалтыг ашиглах хүрээ гэж үзнэ. Цахим сургалтын технологиг ашиглаж явуулах сургалтын дутагдлын талууд үзэх юм байна. Цахим сургалтын технологиг ашиглаж сургалт явуулах гол хүндрэлтэй асуудал Монгол улсын хэмжээнд цахим сургалтыг ямар сургалтын байдал ямар хөө хэмжээнд бүгдж байгааг үзэх юм байна. 1990 онд цахим сургалт гэсэн хэллэг анх бий болсон байна. За, их олон тодорхойлт бий цахим сургалтын тухай. Дээрээс нь зайн сургалт буюу онлайн learning гэдэг ороод ирэхээр ойлгоход төвөгтэй болоод ирдэг. Зарим цахим сургалтыг зайн сургалтын аналог гэж үздэг. Зарим зайн сургалт нь цахим сургалтын харьцалбараа давхрыг хамарч байгаа гэж үздэг. Энэ талаар зөндөө материалууд байдаг. Мэргэжилтнүүд цахим сургалтыг интернет технологитой суулсан сургалт гэж хэвчлэн ойлгодог. За, энд нэг цахим сургалтын тухай хэдэн тодорхойлтуудыг оруулсан байгаа. За, ЮНЕСКОгийн мэргэжилтүүд гэсэн бас тодорхойлт байж байна. Цахим сургалт гэж ойлголт нь хэрэглээ болон үйл ажиллагааг хамарсан өргөн хүрээтэй зохицуулалт бөгөөд энэ нь веб технологид суурилсан сургалт, персонал компьютер ашигласан сургалт, виртуал анги ашигласан сургалт, сүлжээгээр дамжуулан харилцан ажиллагааг хангасан арга хэрэгсэлтэй суурилсан сургалтыг хамаарлаа гэсэн тодорхойлт байж байна. Интернет, интранет, аудио бичлэг, видео бичлэг, сансрын холбоо, интерактив телевиз, CD-ROM, DVD-ROM дамжуулан сургалтын агуулгыг хөрөх ажиллагааг цахим сургалтанд хамаарлуулж ойлгодог юм байна. За, бас нэг өөр нэг тодорхойлтой цахим сургалт гэдэг нь харилцаа холбооны болон мэдээллийн технологи ашиглан цахим сургалтыг хэлнэ гэж. Энэ сүүлийн үед цахим сургалт хоёр e-learning зүйлсэн хэллэг бас их хэрэглэгдэж байгаа. Яг тэгвэл нөгөө веб хоёр технологитой гарч ирсэнтэй холбогдуулаад цахим сургалтын маань арга барилыг өөрчлөгдөж байгаа юм аа. Зайн сургалтаа ихчлэн давамгаалсан өмнөх цахим сургалтаар харьцуулбал цахим сургалт хоёр нь болохоор нөгөө вебийн боломжууд төр тулгуурсан байдаг. Блог, вики, подкаст, олон нийтийн сошиал нэтворк гэднээс. Цахим сургалтын орчинд стандартууд бий. Хамгийн нэг төгсөн стандарт бол SCORM гэж стандарт байгаа. Shareable Content Object Reference Model гэсэн. Цахим сургалтын орчин гэсэн ойлголтод зайн сургалтыг болоход хэрэгцээтэй мэдээлэл холбооны технологийн үйлчлэгийн цуглуулгыг хэлнэ. Цахим сургалтын гол зүйл нь зайн сургалтын систем гэдэг. Зайн сургалтын систем нь болохоор зайн сургалт, сургалтын удирдлага, хэрэглэгчдийн удирдлага, техникийн болон арга хэрэгслийн удирдлага, зайн суралцагчтай харилцан ажиллагаа хангах зэрэг зүйлсийг өөртөө багтаад юм. Зайн сургалтын системээс бодон цахим сургалтын орчинд бүх мэдээллийн системүүд орж ирдэг байна. Жишээлбэл одоо мэдээллийн сан гэх хамт ажиллах системүүд энд ороод ирдэг юм байна. Цахим сургалтын технологи арга хэрэгслүүд. За, их олон технологи арга хэрэгслүүдийг ашигладаг юм байна. Илүү эрдэмтэй гэж хэлж болох цахим сургалтын арга хэрэгсэл технологиос энд дурдсан байна. За, зайн сургалтын системтэй хамгийн их ашигладаг систем бид нар мэднэ. Moodle систем, та подкастинг, MPO, веб хоёрын хэрэгслүүд, блог, чат, зайн сургалтын курсууд,
За хичээлийн контент гэсэн үг шүү дээ. Захин Jotun, CD-ROM, хамтран ажиллах системүүд, Wiki гэдэг. За энэ ашиглаж байгаа цахим сурвалтын арга хэрэгслүүд технологиуд нь болохоор сурвалтын төрөл бүрийн аргаар явуулах. Синхрон, асинхрон, холимог сурвалт байх даа. А заяа сурвалтанд хамрагдсан бүх оролцогчдын харилцан ажиллагаа буюу интерактив байдлыг автогийн сурвалтын арга хэрэгсэл ашиглав. Тренажер симуляц үйл ажиллагааны зохицуулалт үүднээс суралцах юм бол цахим материалын нөөцт хандах боломж олго. Заяа сурвалтанд хамрагдсад хамтран ажиллах зэрэг болцоог олгох юм байна. За заяа сурвалтын системийг ойлголтыг авч үзье. Цахим сурвалтын гол бүтээгдэхүүн шиг заяа сурвалтын систем байдаг юм байна. Заяа сурвалтын систем ашигласнаар дараах үйл ажиллагаануудыг хэрэгжүүлэх боломжтой. Үүнд цахим сурвалтын хүрээнд сурвалтыг удирдах, мэдлэгийн хэрэглээний чадварыг удирдах, цахим сурвалтын хэрэглэгчдийн шинж төрхийг удирдах, сурвалтын материал танд боломжоор хангах, цахим сурвалтын хэрэглэгчдийн сурвалтын үйл ажиллагааны журнал, хөтлөх дөнгөн журнал, цахим сурвалтын хэрэглэгчдийн техникийн болон аргагүй төсөлцөөр дэмжих, тайлан, репорт зохион байгуулах, цахим сурвалтын процесс, дүн шинжилгээ, анализ хийх зэрэг ордог юм байна. Цахим сурвалтын курс гэсэн ойлголтыг авч үзье. Цахим сурвалтын өрөөнд явахт үндсэн сурвалт нь цахим сурвалт өгөөд орчин цахим сурвалтууд дараах арга хэрэглийг ашигладаг. Үүнд дэлхийн слайдууд, тренажер, программын сэлэмж дарагдсан хийгдсэн симуляц, бас сарилын асуултууд, роликт асуултууд, кейс гэх мэт зүйлүүд багтдаг юм байна. Цахим сурвалтанд хамрагдсан хавнд харилцан ажиллагааны зохион байгуулалт. Цахим сурвалтын өрөөнд сурвалж зохион байгуулах нэг чухал үзэл баримтлал үйл ажиллагаанд оролцож оролцогчдыг харилцан ажиллагаа та хангах ядал интерактивити гэж англиар ядаа. Үндхийн тулд цахим сурвалтын системийн зарим хэсэг бол мэдээллийн системийн зарим хэсгүүдийг нийлүүлэн арга хэрэглэлийн өргөн хэрэглээний зам сэлсэгдэг гэж. Жишээлбэл цахим сурвалтын төгөөмөл төрөл болох вебинар сурвалт явуулах үед үндсэн сурвалтын хэрэглэгдэх болгон ашиглаж болдог талтай байх нь. Цахим номын сангийн тухай бичвэ. Цахим сурвалтын нэг чухал бүрэлдэхүүн шиг юм байна. Цахим номын сан. Цахим сурвалтын өрөөнд шаардлагатай чухал материалуудаар хангадаг байх нь шаардлагатай дүрм журмын материалуудыг бас агуулсан байдаг байх нь. Хамтран ажиллах ажиллагааны систем гэж байдаг байх нь. Энэ системд ажиллаж байгаа мэдлэгт тавигдах одоо шаардлага нь багаар ажиллах сан ур чадвартай байх хэрэгтэй юм байна. Бүр ажилтдаг сайхан боломж өгдөг нэг хэрэгсэл бол Wiki гэж байна. Wiki нэг бичиг баримт дээр хэд хэдэн суралцагч нар зэрэг ажиллах боломжийг олгодог. Энэ үед дараах зүйлүүдийг тодорхойлох боломжтой мэдээллийн цуглуулал үүсдэг документ боловсруулалтанд ямар нэгэн нэмэр оруулж болдог үйл ажиллагааны документийн ямар хөвлөр үүсгэснийг харж болдог. Документийн ямар чиглэл хамгийн их хүндрэл учруулсан хэмжээг харж болдог юм байна. Вики энэ гадаад орнууд их хэрэгэлдэг юм билээ суралтанд. Цахим сурвалтыг ашиглах хүрээ гэж. За цахим сурвалтын технологи нь бараг бүх салбарт ашиглагдаж байна дөө. Би хүний мэдрэл ур чадварыг дэвшлүүлэх хүрээнд цахим сурвалтын технологи маш өргөн ашигладаг. Уг сурвалтанд хамрагдсан хүмүүс цахим сурвалтын технологи нь зайн сурвалт ганцаарчлан сурвалт ажлын бэрээг орхихгүй сурвалтыг ялах боломж өгдөг. Цахим сурвалтын технологиг үр дүнтэй нэвшүүлж байгаа нэг салбар бол дээд боловсрол болох сурвалтын байгууллагын үйл ажиллагаа гэдэг. За бас ялангуяа хоёр дахь дээд боловсролыг олж эзэмших цахим сурвалтыг өргөнээр ашиглах болсон байна. Ажлын байрыг орхихгүйгээр хоёр дахь дээд боловсролыг эзэмших нь боломжийг хүмүүс маш их үнэлж байгаа. Одоо сүүлийн үед энэ MOS гэж ярьдаг. Маш их open online course гэсэн үг шүү дээ. Цахим сурвалтын технологи нь дунд сургуулийн сурвалтанд өөр юм гэсэн хэвлэлийг бий болгосон. Гэхдээ цахим сурвалтыг энэ дунд сургуулийн сурвалтанд ашиглахдаа маш хянуур нямба ашиглах ёстой шүү гэж бичээд байгаа юм л да. За хөгжлийн бэрхшээлтэй хүмүүст цахим сурвалтыг одоо технологи ашиглаж сурах сурвалтыг олох нь шийдэнтэй чанартай сайн цахим сурвалтыг олж авснаар үтэн маш тодорхой байдаг. Барилгын шинжилгээ ухааны чиглэлээр цахим сурвалтын технологи маш өргөн дэлгэрсэн байна. За энэ гадаад хэлний сурвалтанд хэл шинжилгээний салбарт бол маш сайн өргөнгөө өгч байгаа юм аа. За цахим сурвалтын менежментийг яаж хийх вэ гэсэн тайм ойлголтыг өгье. Цахим сурвалтын орчин олон тооны хэрэгсэл. Хэрэгслийг төгс гэж хэрчүүлээд байгаа юм. Үйлчлэгийн арга барилыг өөртөө агуулж байгаа тул менежментийн үүднээс зүг зөвцөл зөвхөн боловсруулах чухал. Цахим сурвалтын орчин үүднээс зохицуулах нэг чухал зүйл бол зайн сурвалтын удирдлагын систем. Портал технологийн ашиглах нь үр дүнтэй зайн сурвалтын удирдлагыг бий болгодог гэж яригдж байгаа. Цахим сурвалтанд хамрагчдыг дэмжих алхмын зохион байгуулалт. Цахим сурвалтын зохион байгуулалтыг нөлөөтэй удирдах судлаас гадна бас нэг чухал чиглэл бол энэ сурвалтанд хамрагчдыг үр нөлөөтэй
дэмжих хүчлэгээ зохион байгуулах, мотивацийг үүсгэх гэж байдаг. Ийм дэмжих хүчлэгээ татагдвал үйлчлэгийн чанар муу болж буураад, сургалтын чанарт муу хөнгөлөлтэй. Сургалтын явцад нэг ямар нэгэн техникийн асуудал гарвал захин сургалтын орчин сурч байгаа хүмүүс бас маш эсрэг нөлөө үзүүлдэг байна. Үйлчлэгийн чанарын стандартыг баримтлах стандарт гэдэг юм байна. Энэ нь болохоор ITIL буюу IT Infrastructure Library стандарт гэдэг юм билээ. Захин сургалтын технологийн доо талууд нь ямар доо талуудтай вэ гэхээр захин сургалтын технологийн мөнгө сургалтад орчлоод үзэх захин сургалтаар хүмүүс бүгд ганцаарчсан сургалтыг явуулах уламжлалт давалттай талбардаг юм байна. Захин сургалтын технологи сурч байгаа сургалтын сургалтын материалын судлах хардаг өөрө тодорхойлох сургалт хийх юм гэдэг нь юм ямар сургалтын материалыг хаанаас эхэлж яаж зөвлөж шинэ чухал зүйл нь болохоор тухайн хүн ажлын байрлах сургалт нь захин сургалтын технологи болж чамаа шийдэл талтай гэдэг юм байна. Энэ сургалтын програм мэд авч нийлүүлэх салах зэрэг комбинацийг хийх өргөн боломжтой. Яасан сургалтын үтэнгийн үйлдэл захин сургалтын технологи ашиглаж өдөрөг болсон ямар чадвар суулсан ямар мэдлэг болж авсан шалган тестэлж авч ирэх өргөн боломжтой. Энэ сатны асуултанд тавьсан цаг зордлогын доон дэл учруулсан асуулт болон бодлого зэрэг тодорхой зүйлүүд маш дэлгэрэнгүй мэдээлэх боломжтой гэдэг юм билээ. Сурчлагчдын хаяа мэдээлэлтэй хамсралтыг илүү уян хатан явуулах боломж олгодог юм байна. Захин сурвалтыг энгийн сурвалтад хэрэгжүүлэх дүүрний давуу тал нь сурвалтын төлбөр байдаг. Эхлийн өрөнгө оруулалт өндөр болох явуунд сурвалтын технологиг ашигласан сурвалтын энгийн мөнгө судалт тайлцуулахад өнөртгөн маань хямд болгодог. Захин сурвалтын өрөний давуу тал нь төрөл бүрийн сурвалтын хэрэгслүүдийг ашиглах явдал байна. Захин сурвалтын бас нэг өвшөний давуу тал нь хөгжлийн хэрэгшилтэй мэт чанартай сурвалтыг явуулах сайхан боломж нээж өгч байгаа юм байна. Эндрийн шалтгаанаар анги сурвалтанд суух боломж хүмүүст энэ сурвалт бас боломж өгнө. Жигээр захин сурвалтын технологийн сурвалтанд хэрэгжсэнээр сурвалтын хэрэгцээний талаар өргөн үрдэг мэдээллийг цуглуулснаар сурвалтыг өдөртөг үйлдвэрлэлийн системийг болох боломжтой болж ирж байна. Захин сурвалтын технологи ашиглан сурвалт явуулах хүндрэлтэй талууд бас гарч ирдэг юм байна. Үүнд сурвалт нэгэн төгсөн үйл ажиллагааны өөрчлөлт хийхэд хүндрэлтэй. Бас сурвалтын хэлбэртэй харьцуулах захин сурвалтанд хамрагддаг. Одоо тодорхой хэмжээний мотивац үүсгэж зохион байгуулж өгөх шаардлагатай. Захин сурвалтын анхны зохион байгуулалт нэлээд өндөр өртөг шаарддаг. Техникийн дэд үзэс шууд хамралт. Өөрөөр таник тоног төхөөрөмж ямар нэгэн саадл сурвалтыг бүгдэн боруулах зүгсэхгүй. Сурвалтыг тасалдуулах төрөвжлөлтөө захин сурвалтын өрөнд бэлтгэсэн боловсруулагч харьцангуй байхгүй гэдэг. Сурвалтын агуулгыг өөрчлөлт ажруулахад хүндэр байна. Тун сурвалтын технологи ашиглан сурвалтыг болох бага хүндрэлтэй асуудлууд урсгалын салбар шинээр үүсэн маш хурцтай үйлч хэмжээний чиглэл нь олон хүндрэлтэй асуудлуудыг бий болгосон. Захин сурвалтын чинь шинэ олон мэдлэгтэй үйлчлэх нь илүү хүндрэлтэй асуудлыг эдгээр хүндэж гэдэг санаардаг. Захин сурвалтын өрөнд гарч байгаа хүндрэлтэй асуудлууд ингээд томилчжүүл зан сурвалтыг уламжлан сурвалтад бийлүүлэх тодорхой хүндрэлтэй боловсруулалтыг импортлох болон экспортлоход гарах хилний хүндрэлтэй. Ямар нэгэн хэлээр боловсруулсан зан сурвалтын сурвалтын курсыг өөр хэлээр орчуулахад нэлээд хүч хөрөнгө шаарддаг. Мөн орон нутгийн одоо тухайн улс орны нийгмийн онцлог ёс соёлыг тасрахаас шаардлагатай гэдэг. Мэдээллийн технологийн чиг биш хөгжил энэ тахалтын асуудал байна. Дижитал divide жирэтэй гэдэг. Ялангуяа өвдөлт дамжуулах сувгийн талаар анхаарах хэрэгтэй байгаад сувгийн нэвтрүүлэх чадвар хөрөлцөөг бол захин сурвалтын хэрэгслүүдийн бүрэн ажиллагааг хязгаарлаад байдаг. Захин сурвалтын өрөөнд бүрэнсэн болсон одоо чин мөг байна. Захин сурвалтын агуулгын үйл ажиллагааг нэмэгдүүлээд хөн оруулах шаард. Өргөн модон нутагт орно. Цагийн зөрүүний асуудал үед ялангуяа алсын захин сурвалтыг онлайн хэлбэртээр явуулахад шийдвэрлэх ёстой асуудал болж хөрж ирдэг юм. Цагийн зөрүү захин сурвалтын өрөөнд тодорхой нэр хүнд болоогүй янз бүрийн байгууллага компаниуд ирсэн болохоор бүтээгдэхүүн хүмүүсийг бас төрөлдөлд оруулаад байдаг хэвэл байна. Тэгээ Монголд захин сурвалтын ямар хөө байдлаар хөгжиж байгаа юм. Олон улсын стандартын дагуу яг ийж өрнөр нэвтрүүлсэн томоохон байгууллага сургалтууд баг байхгүй. Байшгүй тийм хэрэгцээгүй тодорхойлмоо тийсэн гэж үзэж байгаа ийм сургалтын хүмүүс байгуулсан. Монгол улс захин сурвалтын амжилттай хэрэгжүүлэх энэ төрлийн шийдэх ёстой асуудлуудыг чагсаасан байна. Та энэ хэсгээр бид захин сурвалтын тухай юм хий тань болгохтыг хүсэлээ.